Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ Монгол улсын улс азоны үе давхаргыг задалдаг бодисын тухай Монреалийн протокол 1996 онд нэгдэн орж улмаар озон задалдаг бодисын хэрэглээг үе шаттай бууруулах бүртгэл хяналтын тогтолцоог бүрдүүлэн ажиллаж байна. Хөргөлт агааржуулалтын салбарт үлэм чимжээгээр хэрэглэгддэг озоны давхаргад нэн халтай буюу озон задлах чадвар өндөртэй хлорт фоторт нүүрс дөрвөгч төрлийн бодисын үйлдвэрлэл хэрэглээг өнөө үед 99% хэрэглээнээс гаргаад байна. Дэлхийн тахны хэмжээнд 2006 оноос хойш өмнөх үеийн хлорт фоторт нүүрс дөрвөгчийн төрлийн бодистой харьцуулахад озон задлах чадвар арай багатай гидрохлор хлорт фоторт нүүрс дөрвөгч үлэмжийн хийн нэг төрөл гидрофторт нүүрс дөрвөгчийн төрлийн бодисуудыг хөргөлт агааржуулалтын салбарт үлэм чимжээгээр хэрэглэх болсон. Гэвч гидрофторт нүүрс дөрвөгчийн төрлийн бодисууд нь нөгөө талаар дэлхийн дулааралд үлэм чимжээгээр нөлөөтэй учраас тэдгээрийн хэрэглээг аажмаар бууруулах асуудлыг 2016 оны 10 дуусарын 15-нд Руанда улсын Кигали хотноо болсон Монреалийн протоколын ээлжилт 28-р хуралдаанаар хэлэлцсэн озоны үе давхаргыг задалдаг бодисын тухай Монреалийн протоколд нэмэлт оруулж Кигалийн нэмэлт өөрчлөлтийг баталсан. Гидрофторт нүүрс төрөгчийн төрлийн бодисууд дотроос автомашины агааржуулалтанд өргөн хэрэглэгддэг зөвхөн GFN-134A бодис, хөргөлтийн зорилтоор түгээмэл хэрэглэгддэг R-404A бодис зэрэг нь нүүрс хүчлийн хийтэй харьцуулахад 3-6 мянга дахин хүчтэй нөлөө үзүүлдэг юм байна. Кигалийн нэмэлт өөрчлөлт нэгдэн орж гидрофторт нүүрс төрөгчийн төрлийн бодисын үйлдвэрлэл хэрэглээг 2045 он хүртэл 80-85%-аар бууруулснаар дэлхийн дулаарлыг 1.5 хэмт хүрэхээс сэргийлэх зорилготой Парисийн хэлцээрийг хэрэгжүүлж хэрэглээг бууруулах эрхцэн орчин бүрдүүлэх үндэс суурь болно. Өнөөгийн байдлаар дэлхийн 126 орн Кигалийн нэмэлт өөрчлөлтөнд нэгдэн ороод байна. Монгол улс олон улсын өмнө хүлээсэн үүргээ ханган дэлхийн дулаарлыг бууруулахад тодорхой хувь нэмэр оруулах зорилгоор Кигалийн нэмэлт өөрчлөлтөд нэгдэн орохыг соёрхон батлах хуулийн төсөл боловсруулан засгийн газрын уралдаанаар хилэлцүүлэн улсын хуралд өргөн барьсан болно. Асуудлыг хилцэн шийдвэрлэж өгнө.